Нийслэлийн газар зохион байгуулалтын албанаас газар эзэмшүүлэх, ашиглуулах эрхийн цахим дуудлага худалдааг архитектор төлөвлөлтийн даалгавартай 2024 оны 6 дугаар сарын 12-ны өдөр 19 байршилд зарлаж байна. Хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн зориултаар Баянзүрх дүүргийн 11-р хороо хонхор орчимд 5 га хэмжээтэй нэг байршил. Сонгинохайрхан дүүргийн 21-р хороо 369 гаруй орчимд 1 га хэмжээтэй нэг байршил. Багануур дүүргийн 5 дугаар хороо Нарийн нуур орчимд 1 га хэмжээтэй нэг байршил. Төмс хүнсний ногооны усалгаатай тариалангийн зориултаар Баянзүрх дүүргийн 35 дугаар хороо Улиастайн ам орчимд 1 га хэмжээтэй нэг байршил. Налайх дүүргийн 5 дугаар хороо Гандан уул орчимд 1 га хэмжээтэй нэг байршил. Төмс хүнсний ногооны усалгаагүй тариалангийн зориултаар Багануур дүүргийн 5 дугаар хороо Нарийн нуур орчимд 1 га хэмжээтэй нэг байршил. Усалгаатай нөхцөлд тэжээлийн ургамал тариалах зориултаар Сонгинохайрхан дүүргийн 21 дугаар хороо Халзангийн ам орчимд 2.5 га хэмжээтэй нэг байршил. Мод үржүүлгийн газрын зориултаар Сонгинохайрхан дүүргийн 21 дугаар хороо Бороожийн ам орчимд 3.5 га хэмжээтэй нэг байршил. Амралтын газрын зориултаар Баянзүрх дүүргийн 20 дугаар хороо Дээндийн ам орчимд 5 га хэмжээтэй нэг байршил. Худалдаа нийтийн үйлчилгээний газрын зориултаар Баянзүрх дүүргийн 33 дугаар хороо Шар хоолой ам орчимд тэг зууны 6 га хэмжээтэй нэг байршил. Баянзүрх дүүргийн 33 дугаар хороо Шар хоолой орчимд тэг мянганы 36 га хэмжээтэй нэг байршил. Багануур дүүргийн 3 дугаар хороо Хилчин орчимд тэг 1.3 га хэмжээтэй нэг байршил. Багануур дүүргийн 4 дугаар хороо Тогос уул орчимд тэг зууны 5 га хэмжээтэй нэг байршил. Хан-Уул дүүргийн 14 дугаар хороо Төв аймаг явах зам дагуу тэг 1.5 га хэмжээтэй нэг байршил. Багахангай дүүргийн 1 дугаар хороо өндөр толгой орчимд тэг зууны 6 га хэмжээтэй нэг байршил. Амины орон сууцны зориултаар Сонгинохайрхан дүүргийн 21 дугаар хороо 369 гаруй орчимд 2 га хэмжээтэй нэг байршил. Үйлдвэрлэлийн барилга байгууламжийн газрын зориултаар Багахангай дүүргийн 1 дугаар хороо үйлдвэрлэлийн бүсийн баруун талд 1.5 га хэмжээтэй нэг байршил. Барилгын материалын үйлдвэрлэлийн зориултаар Багахангай дүүргийн 2 дугаар хороо авто замын зүүн талд тэг 1.2 га хэмжээтэй нэг байршил. Холбоо мэдээлэл хүлээн авах станцын зориултаар Сонгинохайрхан дүүргийн 21 дугаар хороо Аргагүнт орчимд тэг 10 мянганы 64 га хэмжээтэй нэг байршил. Цахим дуудлага худалдаа 2024 оны 6 дугаар сарын 12-ны өдрийн өглөөний 9 цагт эхэлнэ. Дуудлага худалдаанд оролцогч хүсэлтээ 2024 оны 6 дугаар сарын 5-ны өдрийн 9 цагаас эхлэн 2024 оны 6 дугаар сарын 11-ний өдрийн 15 цаг хүртэл www.mle.mn цахим системээр бүртгүүлэн баталгаажуулна. Нийслэлийн газар зохион байгуулалтын алба. Холбоо барих утас 77 77 12 85 80 77 12 85.